За, сайн байцгаана уу? Би их нартын байгалийн нууц газрын байгаль хамгаалагч Улаан байна. 2021 оноос хойш энэ байгууллагад 5 дахь жилдээ ажиллаж байна. Их нартын байгалийн нууц газарт маань тарга гэдэг амьтан ер нь ховордож байсан. Тэгээд 2021 оноос 50 тарга авчирч нутагшуулсаад одоогийн байдлаар тодорхой хэмжээнд өсөж байна. Их нартын байгалийн нууц газар маань Дорногов аймгийн Даланжаргалан сум, Айргас сумын нутаг дэвсгэрийг дамнан оршидог. Тухайн сумдуудын 5 дугаар ангийн хүүхдүүдийг экологийн боловсрол олгох зорилгоор нэг өдрийн хөтөлбөрийг хэрэгжүүлж байна. Энэ удаагийн хөтөлбөрийн Дорногов аймгийн Даланжаргалан сум, Айраг сум, Их Хит, Дундговь аймгийн Баянжаргалан сум, Өндөршил сум, Говьсүмбэр аймгийн Шивээ овоо Сүмбэр сумын долоон сургуулийн ерөнхий боловсролын 5 дугаар ангийн сурагчид ирэх бүрэн боломжтой. Тухайн хөтөлбөр хэрэгжсэнээрээ тусгай хамгаалалттай газрын өвөрмөц экосистемтэй ан амьтан тэдгээрийн амьдрах орчин, идэс тэжээлтэй танилцах боломжтой. Байгалийн үзэсгэлэнт газраар аялах, түүх дурсгал, археологийн олдвортой танилцах бас боломжтой байдаг. Байгаль хамгаалагчийн өдөр тутмын ажил болон судалгаа арга зүйг бол газар дээрээс нь танилцах боломжтой. Бага насны хүүхдүүдэд байгаль орчны мэдлэг олгосноор байгальд ээлтэй аялах, байгалаа хайрлан хамгаалах болон арга зүй суралцсан байдаг. Байгалийн ухааны мэргэжлийн талаар мэдлэгтэй болсон хүүхэд мэргэжлээ сонгоход суурь ойлголттой болсон байдаг..